Мөрдийн уралдаан гарааны зурхаар хөлгийн шандас сорхоор туугдж байна. За хурдан шүдлэнгийн уралдаанд газар газараас хурдан шандаст 30 гаруй алтан туурдуудын күү бүртгүүлсэн байгаа. За Дорнод аймгийн Матас сумын 6 багаас за үндсэндээ Дорнод аймгийн матчууд л одоо энэ Бадрах уулынхаа баяр наадамд одоо 3 насны мөрдийн уралдаанаар одоо хурамжуулж наадаж байна. Саяхан одоо 2 3 овоо уул одоо давхцсан одоо тийм наадам болсон байгаа. Дорнод аймгийн Матас сумын баруун Матад хаан уул, за мөн зүүн Матад хаан уул, Арын хамбын овоо, за Жаргалан туул гэдэг одоо 5 6 овоо уул дахин давхцсан байгаа. За энэ өдөр тэгвэл 6 сарын 16-нд за ямар ч овоо уул давхцгуур одоо Эрдэнэ Бадрах уул маань одоо зохион байгуулагдаж за морд бол одоо дажгүй олон за шимтэйгэн сайхан уралдаан болж байна. За эдэн дотор одоо Дорнод аймгийнхаа Матас сумынхаа баяр наадам болон за баг наадмуудад одоо олон айрагдаж дөрүүлсэн хурдан шандас түлгүүд морцсон байгаа харагдаж байна. Энэ хамгийн наадалд харагдж байгаа тэг 95 номертой морцсон Дорнод аймгийн Матас сумын Эрдэнэ Бадрах багийн харьяат хүрл Чадраавлын хүрэл тулгын бор үрээ байгаа байна. Мөн одоо цааталт нь Чадраавлын хүрэл тулгын хүрэн алзан үрээ байна. 102 номертой морцсон сайхан хүрэн үрээ морцсон байгаа харагдаж байна. Жижигхэн хүрээ хүрэн үрээ Дайрын сүрэнгийн анх батын хүрэн үрээ байна. 13 номертой морцсон Дорнод аймгийн Матас сумын Түмэн хаан багийн харьяат өн эрдний хонгор үрээ байгаа байна. Цааталт нь 223 номертой морцсон Ганбатын бэлэгтийн бор үрээ байна. За энэ бор үрээний одоо эмх хүүхднүүд маш одоо жижигхэн хүүхэд унсан байна. Сайхан Монгол эмээл дээрээ тогтоод одоо Монгол хүүхдүүд бол морин төвөргөн дээрээ өсөж одоо Монголын өв соёл энэхүү хурдан морины уралдаан за тэр дундаа Монголынхаа өв соёлыг ингээд тээж явж гин гэдэг бол яахын аргагүй одоо сайхан Монгол төрсөндөн одоо тийм олдохгүй гор завшаан. За одоо энэ цагаан үрээ цэнхэр цээжвчин нэмнэтэй том хүүхэд унсан цагаан үрээ байна. Од хоёрын цагаан үрээ гэж одоо баг наадам дааганда одоо баг наадамд бас одоо 2 3 уралдсан үрээ байна. Ард талд нь 2 хонгор үрээ Барс Эрдэнгийн хонгор үрээ гэж одоо бүртгүүлсэн байна. Загалтай хонгор үрээ байна. Тэг 92 номертой морцсон тэр улаан цоохор цээжвчин нэмнэтэй Дорнод аймгийн Матан сумын Түмэн хан багийн харьяат ламын ган сүхийн хүрэн өрөө байна. Сумын алдарт байж Эрдэнэ хотын амар тайван уяа сойлгон тааруулсан 110 номертой морцсон Магсар жавын ган болдын халиу өрөө байна. За энэ халиу өрөө саяхан зохион байгуулагдсан нэг баг наадамд одоо айргийн дөрв турлсан байгаа. За баян үлзий уулын баяр наадамдаа уралдаагүй одоо өнөөдрийн баяр наадам хоёр дахь давхар уяа байгаа. За энэ өдрийн баяр цэнгэл наадам хурдан шүдлэнгийн уралдаан энхүү гарааныхаа ногоон гэрэмжтэйгээр ирж байгаа мөчийг үзэгч та бүхэндээ ингэсэгээл эргэж зогсчоорой. Үзэгч та бүхэндээ толдой харуулж байна. За манай энхүү баяр наадмыг ерөнхий зохион байгуулагчаар Дорнод аймгийн Матас сумын Эрдэнэ Бадрах ингээ эргэж яхаа шүү шүү. Эрдэнэ Бадрах багийн ажлын алба за мөн Эрдэнэ Бадрах багийн засаг дарга Номингийн бүрв сөрөн тэргүүтээ энхүү баяр наадмыг одоо өргөн дэлгэр сайхан зохион байгуулж байгаа. За Номингийн бүрв сөрөн дарга одоо яахын аргагүй одоо өөрөө одоо энэхүү баяр наадмыг одоо олон жил сайхан ёслол төгөлдөр зохион байгуулсан за ийм сорцтой хүн байгаа. Өөрөөсөө одоо ийм сайхан төхөөрөмжтэй байгаа. За соёл насны мөрдийн уралдаан сая аргагүй сайхан дэгтэй журамтай сайхан зохион байгуулагдаж барианд орсон байгаа. За хурдан шүдлэнгийн уралдаан, даагны уралдаан, мөн одоо цолгүй бөхчүүдийн барилдаан гэдэг үндсэндээ энэхүү баяр наадам өндөрлөнө. За хамгийн наад за хорж илөө важгараад эрхэм хүндэд на за яваараа эрхэм хүндэд наадамчдаа эрхэм хүндэд үзэгчдээ Эрдэнэ Бадрах уулын дахлага баяр наа яваа шууд тархиныхаа морьтой игнэ төвчрээ. Дахлага наадам зориулсан хурдан шүдлэнгийн уралдааныг 98 номертой морцсон Дорнод аймгийн Матас сумын Эрдэнэ Бадрах багийн яриад Чадраавлын хүрэл тулгын хүрэн алзандааг цойлсон он шиг одоо гараад ирж байгаа хөтөл хөтлөөд гараад ирж байгаа мөчийг үзэгч олондоо харуулж байна. За хүрэн алдсан өрөөг одоо хүрэл уйгийн их Монгол хүү гэж унж хурлуулж байгаа. За хүрэн алдсан өрөөний хүүхэд одоо сугарангаа алдаад ердөө олуурганаасаа татаад байна. За аргагүй тэний төлөө хөдөлж байгаа хүрэн алдсан өрөө байна. Аман үзүүнийхээ өрөөн дээр тэг 92 номер томорцсон Дорнод аймгийн Матан сумын Түмэн хаан баг яриад ламын ган сүхийн хүрэн хүрээ аман үзүүн дээр гараад ирсэн байна. Сумын алдарт байж Эрдэнэ хотын амар тайван уяа солигын тааруулсан байгаа. Айргийн 3 дээр тэг 18 за тэг 10-тайгаа зэрэгцээж авчаа. Тэг 10 номертой морцсон Дорнод аймгийн Матас сумын Эрдэнэ Бадрах багийн харьяат Хайдвын Амгалан баатрын хүр хүрээ гараад ирсэн байна. Сумын алдарт байж борын мөнгө сүхэж хүрий уяа солигын тааруулсан. За арагшаа суугаад арынхаа өрөөнүүдийг харуулнаа. Тархины 3 хүрээ гуруула хүр хүрээ гараад ирсэн байна. За Эрдэнэ Бадрах уулын дахлага баяр наадам бол аргагүй сайхан үзүүштэйгэн сайхан болж байна. Үзүүштэйхэн сайхан болж байна. Арын хэдэн үрээнийхээ хөнгөн дээр Дорнот аймгийн Матан сумын 103 дугаартай морцсон Дорнот аймгийн Матан сумын харьяат бор алдсан үрээ гараад ирсэн байна. 110 103 номертой морцсон бор үрээ гараад ирсэн байна. Дөрөв дээр 5 дээр 102 номертой морцсон одоо түрүүн дэлгэцнээ харагдаад ирсэн сайхан хөрүү үрээ гараад ирсэн байна. Дорнот аймгийн Матан сумын нэгдүгээр үегээр Дайрын сүрэнгийн анх хотын хөрүү үрээ, Мөлөн хөрүү үрээ өнөөдрийн хурдан шүтлэнгийн уралдааны айргийн 5 дээр байгаа байна. 105 номертой морцсон сайхан бор алдсан үрээ гараад ирсэн Номингийн Баатар дүржийн бар халдсан үрээ 5 дээр, 6 дээр 113 номертой морцсон сайхан хүрэн үрээ гараад ирсэн байна. Өнөөдрийн хурдан шүтлэнгийн уралдаан дээр 113 номертой морцсон хүрэн үрээ гараад ирсэн байна. За мөн тэг 38 номертой морцсон Дорнот аймгийн Матан сумын Эрдэнэбаатар хугийн яриад Чадраулын болцсон гам болтын одоо саар нүрээ гараад ирсэн байна. Ах トゥ хоёр алдартыг алдарт үеч нарын одоо өрөөнүүд өнөөдрийн хурдан шүтлэнгийн уралдаан дээр гараа зуларсан байна. Арагшаа суугаад арийнхаа өрөөнүүдийг харуулнаа. 102 номертой морцсон Дайрын сүрэнгийн анх хотын хүрэн үрээ байгаа байна. Голоор одоо 325 номертой жижиг хүүхэд бас хар үрээ гараад ирлээ да. За энэ хар үрээг ч одоо Номингийн пүрэв сүрэнгийн нэр дээр одоо мордуулсан баг шүү. Бүртгэл дээр одоо 325 гэж одоо энэ хар үрээг одоо хараахан тодотхон бүртгээгүй байна. 119 номертой морцсон сайхан хүрэн үрээ гараад ирсэн байна. Өнөөдрийн хурдан шүтлэнгийн уралдааны Ганбаатрын наран хүүгийн өрөн байна. Сумын алдарт байж Ганбаатрын хүү наран хүүгийн өрөн өрөө байна. Тэг 18 нэг номертой морцсон Осгонбаатрын давуу мөнхийн өрөн өрөө. За энэ Номингийн пүрэв сүрэнгийн халтар өрөө чи энэ одоо урагшилж явах шиг байна. За арагшаа суугаад арийнхаа өрөөнүүдийг харуулнаа. За энэ өдрийн баяр сэнгэл наадмын хурдан шүтлэнгийн уралдаан бол аргагүй сайхан үзүүштэй болж байна. Домог түүхийн өлгий Дорнот аймгийн Матан сумд одоо аах яахын аргагүй ингэж наадахгүй бол өөр яаж наадах юм бэ? 323 номертой морц 223 номертой морцсон бүх хотын саарл үрээ байгаа байна. За энэ чин Жаргалан тогийн харьяат Төмөр Баатрын Зоригт Баатрын хүр хүрээ араас орж ирж байна. Магсар жавын Магсрын гам болтын халиу үрээ энэ араас орж ирж байна. 21 2-ын бөөрөнд 192 номерт арагшаа суугаад байгаараа. 192 номерт морцсон сайхан жижигхэн хүүхэд унсаа хээр үрээ гараад ирсэн байна. Энэ одоо бүртгэл дээр 04 номерт морцсон бас л одоо хээр үрээ гараад ирсэн. Энэ одоо Дорнот аймгийн Матан сумын харьяат Хүрлүү Баатрын ган зэргийн хээр үрээ байна. Арагшаа суугаад байгаараа. Газар хол одоо арийнхаа мордыг сайхан аавын хүүгийн ялгалгүй харуулнаа. 103 номерт морцсон бор үрээ араас орж ирж байна. 22 3-ын бөөрөн дээр явж байгаа өрөөнүүдийг одоо манай зураглаачийн дуранд харуулад байна. Нэг тулгын ягаа үрээ. Тэг 95 номерт морцсон Чадраулын хүрэл тулгын ягаа үрээ. 242 номерт морцсон 242 номерт энэ хэдэн үрээ тэгээ зэрэгцээвч 242 номерт морцсон нэгдүгээр өгийн яриа Батөмрийн отхон баярын үрээ 117 номерт морцсон Барт Амар мөрөнгийн бор сүлтийн хонгор үрээ гэсэн 5 үрээ үндсэндээ за тэг 87 номерт морцсон Дорнот аймгийн Матан сумын 6 дугаар өгийн Тандын мэнд үерийн хонгор үрээ хамгийн цаадлаар 336 номерт морцсон Дорнот аймгийн Матан сумын 6 дугаар өгийн яриа Инхбаатрын жавхлан төгсийн саарл үрээ байна. Инхбаатрын жавхлан төгс уяж сая соёлон мөрөө одоо айргийн 5 турлуурсан өнөөдрийн хурдан шүтлэнгийн уралдаан жавхлан төгс үеж одоо 26 7 дээр саарл үрээ нь гараад ирсэн байна. За урагштай дурдлынхаа мордыг харуулнаа. За энэ өдрийн баяр сэнгэл наадмын ерөнхий зохион байгуулагчаар Дорнот аймгийн Матан сумын Эрдэнэбаатар багийн засаг дарга Номингийн бүрэн сүрэн тэргүүтээ Эрдэнэбаатар багийн засаг даргын ажлын за хоёр үрээгтэйгээ зэрэгцээ дараас нь зугуухан явчих. За 103 номертой морцсон Эрдэнэ чулууны их тулгын ягаа үрээ байгаа байна. Эрдэнэ чулууны их тулга одоо хурдан саарл мортой. Тэг 95 номертой морцсон Дорнот аймгийн Матан сумын буюу Эрдэнэбаатар хогийн яриа Чадраулын хүрэл тулгын бор үрээ байна. За тархиныхаа үрээтэй очиад игэнчтэй. Араас нь ингээд зуухан яваад одоо аавын хүүгийн мөрийг ялгалгүй үзэгч олонд аав хүндээ харуулнаа. Зуны дэлгэр цагт за Дорнот аймгийн Матан сумд аргагүй нэг ногоо ивс дэвссэн юм шиг дэлгэр талд одоо Дорнотын матчууд одоо жил өрөн уламжлал болгон аргагүй сайхан нааддаг. За үрээтэйгээ эгнэ явчихъя. Дотор талаар нь урагшлаа л игнэд байгаараа. За 04 номертой морцсон сайхан Хүрл Баатрын ган зэргийн хээр үрээ энэ дунд талд урагшилж байна. 223 номертой морцсон Мөнх хотын бор үрээ саарл үрээ байна. Саяхан соёл насны мөрдийн уралдаанд Мөнх хот үеж саарл мөр одоо тархинд уралдаад байсан. 410 номертой морцсон Магсрын ган болтын халиу үрээ байна. Сумын залуу үеж ган болтын ёндуу үеж үе солигонд харуулсан. За ган болтын ёндуу үеж бол одоо ирэх жил бол ирэх тусам л одоо шин цагийн адуутайгаа шин залуу үеж одоо Матан сумын дэвжин дээр одоо мөдхөн одоо нэрээ дуурсах баха. За 195 номертой морцсон. За нэг жижиг хүүхэд нэг дашуураа одоо дийлэн барин нэг сайхан гуйтай байна да. Аргагүй энд одоо нэг 5 6 настай л одоо хүүхэд унсан маань. 195 номертой морцсон сайхан хээр өрөө өнөөдрийн урдан шүтлэнгийн уралдааны дунд талд урагшилж байна. За урагшлаад урд тархиныхаа мордыг харуулнаа. 195 номертой морцсон Дорнот аймгийн Матан сумын яриад Бат тулгын хээр үрээ гэж бүртгүүлсэн байна. За энэ өдрийн баяр цэнгэл наадмыг 102 номертой морцсон 14 5-ын бөөрөн дээр явж байгаа хонгор үрээг та бүхэндээ харуулж байна. Дорнот аймгийн Матан сумын Жаргалан тогийн харьяат Дайрын сүрэнгийн анх хотын хонгор үрээ байна. Энэ даахандаа одоо нэг л уралдсан да. Энэ өдрийн баяр зингэл наадамд одоо арай л их одоо хоолтой уралдсан болоо да. За гэд хоол нь жоохон ихсэн болоо гарц уларж байгаа жоохон хөлн сараад арагшилсан байгаа байна. За 3 үрээ өнөөдрийн хурдан шүтлэнгийн уралдааны 17 8 9-ийн буурин дээр 3 үрээ байна. 119 номертой морцсон Сумын алдар Дуяач. За 3 үрээгээ харуулад байгаараа. Сумын алдар Дуяач Ганбаатрын хүү Наран хүүгийн хүрүү үрээ байна. Наран хүү унаач одоо өөрөө уйнж хурлуулж байгаа байна. Хурдан шүтлэнгийн уралдааныг зул задалж гарч ирсэн Хүрлбаатарын хүрл тулгын одоо харалзан үрээ байгаа. Түүний ардталт нь энэхүү баяр наадмыг ерөнхий зохион байгуулагчаар ажиллаж байгаа Номингийн Пүрэвсүнгийн хар үрээ байна. Энэ хар үрээ саяхан зохион байгуулагдсан Баян үзийн уулын дахлага баяр наадамдаа 6 турласан. Энэ өдрийн баяр сэнгэл наадам дээр одоо 7 8 9-ийн бөөрөн дээр байгаа бол 98 номертой Шатран уулын хүрэл тулгын бүрэн алдсан үрээ 119 номертой Ганбаат Сумын алдар туяаш Ганбаатрын наран хүүгийн бүрэн хонгор үрээ байна. За тархиныхаа эд үрээтэй жөдө гинчнэ. За соёо цагаан энэ өдрийн баяр цэнгэл наадам дээр соёл насны мөрдийн уралдаан, шүтлэн өрөөний уралдаан, за даагны уралдаан, за мөн цолгүй бөхчүүдийн барилдаан. За тэгээд мөн одоо хүүхд нар одоо энэхүү баяр наадам 93 наадмын сур харваа гэсэн 93 наадмын төрлөөр зохион байгуулагдаж байгаа. Хурдан шүтлэнгийн уралдааны 6 7 дээр Дорн тамгийн Матусумын сумын алдар туяаж Амрын модын унган адуу тэг 18 номертой морцсон Осгон Баатрын наваа мөнхийн хөрөн хүрээ 7 8-ын бүрэн дээр орж ирсэн байна. За энэ хөрөн хүрээч одоо өгөөмрийн овны баяр наадамд одоо айргийн 5 турдалсан байгаа. Баг наадамд өшөө 6 турдалсан байгаа. Энэ өдрийн баяр цэнгэл наадам дээр одоо хөрөн хүрээг одоо их л ажтайхан мордуулсан байгаа. Унаачин зөв унах юм бол одоо сайхан тархин турдах одоо бүрэн магадлалтай байна. 325 номертой морцсон халтур үрээ бас л одоо жижигхэн хүүхэдтэй амаа одоо сайхан амаа займчуулаад яваад ах шиг байна. За хоёр үрээг одоо холбож аваад харлуулсан. Өнөөдрийн наадамд одоо нэг 445 6 милтэй дарлаад байна гэдэг аргагүй хурдан байгаагийн шинж юм уу да. За тархиныхаа эд морьтой очие гин чи. За манай зураглаачийн дуран 6 7-гийн үрээг одоо та бүхэндээ харуулж байна. Манай жолооч л арга уран жолоодож байна. За тэг 92 номертой морцсон Дорн тамгийн Матусумын сумын алдар туяаж Эрдэнэ хотын амар тайвны уяа суулгын тааруулсан ламын ган сүхийн хүрүү хүрээ өнөөдрийн хурдан шүтлэнгийн уралдааны айргийн тав дээр байна. Монгол улсын тод манлаа уяаж Бандгаан ган уяг манлаа унган намхтай өнөөдрийн хурдан шүтлэнгийн уралдаан дээр одоо гарцууларсаар аваад айргийн тав дээр хадгалаад ах юм бол аргагүй хайрагдаж маг мэдхээр адуу байна да. За хөлсөнд одоо жоохон гатсан юм да. Хэл нь гатаж магадгүй дээ. Хөлс нь гатсан болохоор за тархины дөрөв үрээтэйг очиод гэж чаа. За манай зурглаачийн дуран бол одоо яг сайхан араас нь одоо бүгдийг хүмүүрээ одоо харуулад байгаа. За барионы газар одоо үндсэндээ эндээс нь 2 км хэрээтэй байгаа. За тархины дөрвөн морьтой очиод эгэнчнэ. За хүрэн хүрээг ингээд хадгалаад ах юм бол одоо өнөөдрийн хурдан шүтлэнгийн уралдаанд одоо айрагдах одоо бүрэн магадлалтай байна. За тархины дөрвөн хүрээ арынхаа мордноос за лавтай юу нэг 200 м хэрээтэй салсан байх шүү. За аргагүй хурдан байна. За очоо эгэнч яхаа шүү. Тархиныхаа дөрвөн хүрээтэй. За айргийн дөрөв дээр цаашаа одоо санраад байгаа сайхан саарл үрээ тэг 38 номертой марцсан Дорн тамгийн Матусумын Эрдэнэ Бадрахыгийн харьяа Чадраавлын бол гам болдын саарл үрээ байна. Айргийн дөрөв дээр Дорн тамгийн Матусумын айргийн гурав дээр Дорн тамгийн Матусумын Жарлан тогийн яриад Зоригт Баатрын Төмөр Баатрын Зоригт Баатрын хүрүү үрээ байгаа байна. Айргийн дөрөв дээр за дөрөв үрээ дөрвөлээ одоо цаашаа ханраад байдаг. Энэ ч одоо буруу да. Цаашаа ханраад байдаг. Дөрвөлээ л одоо цаашаа ханраад байна. Төмөр Баатрын Зоригт Баатрын хүрүү үрээ айргийн дөрөв дээр за сайхан тэгэл одоо зэрэгцээл яваад байгаа. Үрээнүүдээсээ үлдэхгүй шүү. За энэ Төмөр Баатрын Зоригт Баатар үе чи одоо энэ хүрүү үрээ ч одоо алдарт Норвын нацэг гэж одоо хурдан буурлаадаг одоо Дорн тамгийн Матус сумд одоо аргагүй нэг хур бороо шиг тарьсан хүн байдаг. Тэрний одоо хөгжүүлгийн одоо сайхан Монгол үрээ шавлхан биетэй Монгол үрээ байна да. Айргийн 3 дээр тэг 95 номертой сайхан бор халзан үрээ гараад ирсэн байгаа. Энэ бор халзан үрээ ч одоо Номингийн Баатар дөржийн бор халзан үрээ өнөөдрийн хурдан шүтлэнгийн уралдааны айргийн 3 дээр байна. Аман гүцүү дөрөвний үрээг харуулад байгаарай. Зэрэгцээ дэвчээ. Тархины 2 үрээ тэгээ. За эрхэм хүндэт наадамчдаа, эрхэм хүндэт үзэгчдээ Дорнод аймгийн Матусумын Эрдэнэ Баатар хуулийн дахлага баяр наадам зориулсан хурдан шүтлэнгийн уралдааныг Дорнод аймгийн Матусумын Эрдэнэ Баатар хогийн харьяат Хайдвын Амгалан Баатрын хүрүү хүрээ ширүүхэн хөлдөө гарч ирээд хөтөлсөн байна. Сумын алдар туяаж борон юм өксөг үеж өнөөдрийн хурдан шүтлэнгийн уралдааны хүрүү хүрээний уян салгын тааруулсан энэ хүрүү хүрээний их тал нь Дорнод аймгийн Матусумын Баян хангаа яриад Монгол улсын аварга малчин Санжи Осрын аймгийн алдар туяа Санжи Осрын яа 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 за яа Санжи Орсрын баяр сайхны за урагш яваад байгаа. Санжи Орсрын баяр сайхны одоо адууны ихтэй ийм одоо хүрүү үрээ байгаа. Эцэг нь одоо Дорнот аймгийн Батсумын аймгийн алдарт бай Сэрдамбын Наранбаатарын одоо сар түрэн азарганыхын төлд энэ хүрүү үрээ өнөөдрийн баяр цэнгэл наадам дээр одоо өнгөлсөөр байна. За энэ хүрүү үрээч одоо аргагүй Баян улсын уулынхаа дахлага баяр наадам төрүүлсэн үрээ өнөөдрийн наадамд одоо аргагүй газар зааж байна. Нэгтгэн өлөрч гисэн борон юмгсэг буяаж энэ хүрүү үрээг бол аргагүй 90-ийн тааруулсан байна. Их л одоо монголч ер нь одоо бараг л монгол адуудаа аймгийн алдарт бай Сэрдамбын Наранбаатар сар түрэн азарга бол аргагүй сумынхаа баяр наадамд одоо 1 2 айрагдсан. За баг наадамд одоо бас л одоо 10 гаруй орчихсон хүрэн сар түрэн гэж одоо эцгийнхээ нэрийг замналаар одоо хүрүү үрээ аргагүй урдан байгаа үрээ байна. Аман үзүүнээр тэг 38 номертой морцсон Дорнот аймгийн Батсумын Эрдэнэбаатар хогийн харьяа Чадрауулын Гамболдын саарл үрээ байна. Саарл үрээний уян солигыг Чадрауулын Гамболдын хүү Наранбаяр гэж уян солигын тааруулсан байгаа. За шин цагийн одоо задуутайгаа шин оргил үед одоо гарч ирж байгаа одоо энэ бор үрээ аргагүй одоо Наранбаяр үеж бол оюун солигын бол аргагүй сайхан тааруулсан байна. За саарл үрээний хувьд бол аргагүй сайхан байна. Өнөөдрийн ордон шүдлэнгийн уралдаанд бол аргагүй урдан байна. За тархиныхаа хоёр үрээтэй бараг явж байгаа бараанд орох юм. За нэг арагшаа суугаад одоо амжих юм болоо да. Арай л амжихгүй байна да. Арын хоёр үрээг арийнхаа мордыг бол өнөөдрийн наадамд бол аргагүй сайхан харуулсан. Өнөөдрийн наадамд одоо тархины хоёр үрээтэйгээ л одоо ер нь зэрэгцэж явж байгаа дөрн бараанд ороход ер нь баараггүй сайхан орох юм байна. За энэ өдрийн баяр цэнгэл наадмыг Дорнот аймгийн Батсумын Эрдэнэбадархуагийн засаг дарга Номингийн пүрэв сөргөн тэргүүтээ Дорнот аймгийн Батсумын Эрдэнэбадархуагийн ажлын алба энэхүү баяр наадмыг ёслол төгөлдөр сайхан зохион байгуулагдах 93 наадмын төрөл болсон төрлөөр одоо зохион байгуулагдаж байгаа. Хурдан шүтлэнгийн уралдаан барайнд ороход үндсэндээ километр гарan үлдсэн байна. Дорнот аймгийн Батсумын сумын алдар Баян хангаа багийн сумын алдарт байж борын мөнгө уяа солигын тааруулсан хайдвын амгалан баатрын хүрүү үрээ өнөөдрийн хурдан шүтлэнгийн уралдааны газрыг аргагүй зааж байна. Хайдвын амгалан баатар уяаж бол аргагүй одоо морины төлөө за морины төлөө бол аргагүй чөлмөрөө зарцуулсан. Тийм учраас одоо үржүүлгийнх нь адуунууд бол энэ цаг үед одоо аргагүй сайхан төрөн гарч ирж байгаа. Хайдвын амгалан баатрын хүү одоо аймгийн алдарт уяач Амгалан баатрын өнөр жаргал гэж одоо сайхан уяаж байна. За Амгалан баатрын өнөр жаргал бол аргагүй сайхан одоо адуунуудын төрөн гаруулж ирж байгаа. Хурдан буурал байна. Хурдан одоо халиу үрээ байна. За энэ хүрэн үрээний одоо их нь болохоор Дорнот аймгийн Батсумын сумын алдарт уяаж Дорнот аймгийн Батсумын аймгийн алдарт уяаж Санжи осрын баяр сайхны одоо унган гүүнээс гарсан юм байгаа. За энэ хүрэн үрээний төрсөн ах нь одоо 2024 онд Дорнот аймгийн баяр наадамд одоо хурдан бор азраг одоо айргийн 3 торлсон байгаа. Эрлийн зуунд эхнэгтэй азраг нь одоо төрсөн ах нь одоо аймгийн баяр наадамд айргчээд байгаа болохоор одоо аргагүй хурдан байна. За энэ үед одоо дүүрэнд 40-тэй одоо гарч ирж байна. Хурдан шүдлэнгийн уралдааны түрүүч одоо 40-тэй гарч ирж байна. За саарл үрээ тэг 30 номертой морцсон Дорнот 38 номертой морцсон Дорнот аймгийн Батсумын харьяа Чадрауулын Гамболдын бор үрээ байна. Чадрауулын Гамболдын үе Гамболд үеэж бол бас л одоо шин цагт одоо аргагүй сайхан адуугаа үржүүлж байгаа тийм үеэч та. За аргагүй бага насны адуу. За арагшаа нэг сууч. Арагшаа суугаад одоо араас хүрүү үрээ орж ирж байна. За хүрүү үрээ өнөөдрийн наадамд яа их л хурдан байна. Тэг 67 номертой морцсон Дорнот аймгийн Батсумын жаргалан тогийн харьяат Норвегийн нацгийн одоо адууны үржүүлгийн Монгол адууны үржүүлгийн Төмөрбаатрын Зоригт Баатар гэж одоо ачхүүн одоо энэ өдрийн баяр цэнгэл наадман дээр соёолон үрээ төрүүлсэн бол одоо дахиад хүрүү үрээ нь одоо төрүүлэх байг газаргүй одоо арын хоёр үрээн дээр одоо нэгтгэн одоо уйдсараад орж ирж байна да. Энэ одоо бага насндаа 3 үрэг айргдсан. Энэ өдрийн баяр цэнгэл наадам дээр 2 дахь давхар үрээ Хамби явооны баяр наадамд айргдсан. 4 мордож 4 айргдсан үрээ яа яа хүрүү үрээ чаргагүй хурдан байна да. Арай л одоо 2 үрээн дээр одоо заалгаж магадгүй. Тэгвэл Хайдвын Амгалан баатрын хүрүү үрээг өнөөдрийн баяр наадамд Хайдвын Амгалан баатар үе чи хүрүү үрээг өнөөдрийн баяр цэнгэл наадамд Аргагүй дийлж урдаж барахгүй байна. За 445 милтэй тарлаад орж ирж байгаа шиг байна. За энэ өдрийн баяр сэнгэл наадам дээр та бүхэндээ досон зогсоороо туссан камераас та бүхэндээ харуулнаа. За Дорнот аймгийн Матусумын Дорнот аймгийн Матусумын харьяа тайдын Амгалан баатрын үр хүрээ түрүүлэн ирсэн боловч хүүхд нуусан байна. Ийш аман үзүүн дээр саар дүрээ Чадраа болдын гам болдын саар дүрээ орж ирлээ. За айргийн 3 дээр 3 4-ийн өрөө одоо тун ойрхон байна да. За ингэ зогсож байгаа. Нааш нааш. За 3 дээр Дорнот аймгийн 3 дээр одоо Осгонбаатрын давуу мөнхийн өрөөрөө 3, тэг 92 номер томорцсон ламын ганцгүй өрөөрөө 4, 5 дээр одоо энэ одоо их л одоо нааш цаашаа далиадас 5 турдлаа. Төмөр Баатрын Зоригт Баатрын өрөө. За 325 номер томорцсон Шагдрын мөг жургалын халдвар өрөө 6 турдалчих шиг боллоо. 719 номертой Ганбаатрын нар хүүгийн өрн, Номингийн бүрв сүрэнгийн хар үрээ. Чадраа уулын өлзөн өрших. Чадраа уулын үрэл тулгын алц үрээ. За тэг 95 номер томорцсон бор үрээ. Номер томорцсон дайрын сүрэнгийн анх хотын өрөө үрээ байна. За энэ нөгөө жижиг хүүхэд унсан халтар үрээ орж ирж байна да. 4 настай. За 04 номер томорцсон хээр үрээ орж ирж байна. За 17 8-ын бөр орж 411 Максрын гамболтын халин үрээ байна. За саар дүрээ байна. 103 номертой марц Эрдэнэ чулууны эхлэх саар дүрээ. 95 номертой марц бор үрээ байна. 288 номертой марцсан саар дүрээ орж ирж байна. 123 номертой марцсан тархилж уулаадсан халтар үрээ байна.